За, сайн байна уу? Crossover League-ийн 7 дугаар season-ы улирлын тоглолтод ингээд олонний танил баг бүрдүүлж байгаа. Албан ёсоор жүжигчин цас чихэртэй урилгаа гардуулж байна. За. За, баярлалаа. За, ингээд лигт өргөдөж тоглож байна штэ. Яа. За, тэгээд баярлалаа. Тэгээд гоё лиг зохион байгуулж байгаа залуучуудаа амжилт хүсье. Тэгээд удахгүй тэгээд гоё тоглолтуудаар уулзцгаая. За. За, тэгээ манай лигээс бас урилга өгөнгөө бас өөрөө бас тоглох сонирхолтой нэг олонний танилыг нэрлэвэл хэн байна? За. Ер нь бол манай урлагийнхан чинь бас нэлээд сагсчин хүмүүс зөндөө бий. Манай одоо манай маск продакшны жүжигчин Лхагвацэрэн буюу Жижигэн маань их сайн сагс тоглоно. Одоо янз янзын лигүүд бас тоглоод яваад байгаа. За, манай хөтлөгч Уган ах маань бас их сайн тоглодог. Эмоцийн Темк ах маань бас сайн тоглодог. За, бөхөөс гэх юм бол манай Батмагна Арслан маань тоглодог. За, Зоригоо маань бас тоглодог тий. Тийм байгаа. За, би урих юм уу? Үгүй юу? Гэхдээ яг нэрээ хэлээд урьж болно. Тийм үү. За, тэгвэл манай багт хэн хэрэгтэй юм бэ? Яа. Яг өөр чинь туслахаар. Эсвэл өөрөө дэмжээд тоглуулахаар гэдэг. Ер нь бол бүгд надад туслахаар л орж ирнэ. Яа. За. За, би хэрвээ боломжтой бол бэлтгэл сургуульд нь амжиж байгаа юм бол манай Батмагна Арсланг урьж ийн. Тэгээд зав зай боломж нь байх юм бол бас миний урилгыг хүлээж аваад энэ гоё кроссовер лигт маань ирж тоглоорой гэж урьж байна даа. За, баярлалаа. За, баярлалаа. Батмагна.